Сайн бацхан та бүхэнд энэ зөмдгийг өгье. За, Crypto Earth-ийн эхний дугаар эхлэхэд бэлэн боллоо. За, энэ дугаарын дугаараар ярих сонирхолтой юм бас ихтэй байна. За, эхний хэлцэнд бас нэг тодорхой хэмжээнд хүмүүсийг ингэ нэг тийм ер нь юу болоод байна гэж бодож өгсөн мэдээ мэдээ. Яахад ч шүн босч ирээд ер нь юу болоод байна? Яг миний мэдээ бичсэн шүү дээ. Яг тийм болсон үйл явдал юу байсан бэ гэхэ. Тэгэхээр Elon Musk-ын за одоо хуучнаар Twitter гэж ярддаг X платформ дээр Bitcoin emoji одоо бас нэг Donald Trump-ийн meme coin market албат юм шиг байх болсон байгаа. За тийм гот хүүгийн чи юу болов гэлтсэн. Нэг тийм сүртэй юм биш юм байла. Угаасаа Twitter болоо тийм одоо hashtag-ууд болон emoji-нууд юм хэрэгтэй ингээд багсагнаа гэдэг зүйл бол алерт хэлсэн байсан. Тэрнийхээ дагуу л хийгдэж байгаа нэг одоо ажлынх нь хэсэг юм байна лээ. За тэгээд энэ хооронд бас нэг харин Twitter дээр өөр нэг сонирхолтой юм хэрэгцэн. Hong Kong-ийн одоо хууль тогтоох зөвлөлийн гишүүн гэж ахм та. Legislative Council member гэдэг лэр хууль тогтоох зөвлөлийн гишүүн. Юу гэж ирсэн бэ гэхлээр биткойныг одоо ингээд албан ёсоор санхүүгийн нөөц хөрөнгө болж болох хэсэг тал дээр одоо ингээд бодит судалгаа юу хийх хэрэгтэй юм байна гэдэг зүйлийг жиргэж эхэлсэн байгаа. За тэгэл энэ болонгууд магадгүй нөгөө нь ETF гэдэг чинь том мэдээний эхлэл байж болох гэдэг юм тийм. Үнэхээр нэг улс албан ёсоор доллар, юан гэдэг шиг манай зайлшгүй байх ёстой санхүүгийн нөөцөнд биткойн байх ёстой гэдэг чинь бол энэ нөгөө нэг олон улсын дээр хөнгөлт дээр нь бас ингээд ETF-тэй харьцуулахгүй хэмжээний энэ бүх улс орнууд гүлийх боломжтой очих боломжтой юм шүү дээ. Тэгээс наадмын чаас хальт мэд байгаа шүү дээ. Эсвэл одоорчуд Оросттой их одоо олон улсын одоо энэ худалдаа 8-ыгаа зүйлийг биткойноор хийх боломжтой гэдэг талаас Путинтэй ярилцсан бэлээ. Путин эргээ ирээд гэсэн бэлээ. Оросд би нүстэр бас их тийм ярьж байгаа. Гадаад төлбөр тооцсон мөнгөн говьлыг криптоор хийж бүгдөө хийж байгаа. Дайнд холбоотой нэг эсвэл гүлийн дээр боололт хийгээдсэн шүү дээ. Одоо яг яасан мэдэхгүй. Тухайн үед бол нэлээх криптоор шилжүүл хийж ярьжсэн дээ. Одоо ч гэсэн тийм ярьж байгаа юм шиг. За тэгээд ингээд юу нээр бодлого уу юу болсон? Бодлого уу хэвээр үлдсэн. Гэхдээ Джерон Паул ах маань бол бас нэмчих жоод хасч маадгүй бас нэг бүөрэн хил юм яриад өнгөрсөн. Гэхдээ ерхэд бол бодлого инфляцийн ерхэд тарцсан уу дайжгүй байна. Ерхэд бодлого буурах болов уу гэсэн хүлээлттэй байсан боловч хэвээр үлдээсэн. Хэвээр үлдээсэн гэдэг мэдээг ерхэд бол дараа сар нь бас яах вэ чинь ойлгохгүй бас ойлгомжгүй юм шиг учраас хаан шууд нэлээд өөртөө шунсан. Би бол аюу хаппи. Чай го бараа гэж. Тэ би аим бараа. Би өнгөс ингэ бас хөдөө хатаа явах бас өөр юм багалцсан. Харалцсан байгаа гэдэг хэрэг. За. За тэгээд ер нь 60 хэдэн ка дээр ингээд унаад байгаа даа тий. Германчууд стил боож өгөх гэдэл. Тий. Тэнгут энэ дэр одоо алтсизн гэдэг юм чинь баг ингээд амсагдахгүй явчлаа штэ гэдэг хэрэгтэй даа тий. Энэ дэр крипто квант гэдэг нөгөө нэг криптогийн одоо ингээд судалгаа хийдэг компани үүсэн байгаачтын нэг Ки Жомжу гэдэг хүн болонгууд алтсизм бол одоо эхлэхүү гүйв юу гэдэг энэ маргаан явчих хооронд за яг нөгөө нэг вэйлүүд гэж ярьдаг хүмүүс ч юм бол гэдэг позишн эдэлсэн байгаад байна. За одоо энэ нэг өсөлт орчлыг гэхэд илүү тийм алткойныг одоо ингэ тэргүүлж авах өсөлттэй криптонууд нь Solana, Matic, Cosmos-оор ер нь эхлэхээр байна гэдэг зүйлийг ярьсан байлээ. За энэ дээр нь болонгууд бас эсэргээр алткойн сизн эхэлсэн ч гэсэндээ өсөлт бага урж ирэх төслүүд бас XRP гэж их санд бичсэн байлээ. Өөр юм аа XRP. Тийм би бас яг энэ яг үнэн баттай мэдээ биш зүгээр нэг хүн ингэдэг үнцэг учраас бас тэр их болгоны нэг оролцсонгүй. Ерөнхийдөө айл үзүүдтэй нэг цаа. Нэр нь яг Solana арс нугасаа ETF хөсөлгөөд эхэлсэн шүү дээ. Тэгээ дараагийн ETF орой Solana дээр гарч магадгүй дүүднэс Solana дээр нэлийн боолш байгаал хүн юм аа л дээ. Гэхдээ нэгтээ Solana-гийн бас Solana дээр суурилсан төслүүдээс нэлээд амар яваад байгаа. Ер нь Solana бас луна шиг юм болох үедээ. Аа, хэрэг болчихно би энэ бишээд бас тавьчихсан амар өнгөрнө. Аа, тийм шилжсэн шүү. Энээр нөгөө нэг юу басан? SEC Америкийн SEC still одоо ч гэсэндээ Solana-г ирэхэд бол security буюу үнцас гэдэг байр суурьтай байгаа гэдэг зүйл бас яригдчихлээ. Тэгээд энэ дэр ингээд явчих хооронд юу болсон гэдэг хэлэнээр юу болсон? Bitcoin-ийн conference 2024 болоод өнгөрсөн байгаа. За тэгээд энэ дэ Donald Trump одоо тэргүүн одоо speaker яваад онцлог тийм спикерээр оролцоод ихтгэлээ тавьчихсан. Тэгээд бас хэрвээ одоо инфлэш болох юм бол Gary Gensler-ийг бол ажилгүй болгоно гэдэг зүйл бас ярьсан байлээ. Gary Gensler-ийг ажилгүй болгоод BlackRock-ийн тэргүүн шиг билээ Larry хэн билээ? Larry Fink. Тийм тэр нөхрийг бас хийний оронд тань гэсэн юм ярьж ашиг байна лээ. За тэгээд Donald Trump бас яг энэ нэг крипто ирэлж болно гэдэг юм айгүй зөв маркетинг гэж хатаад ахшиг байна. Тийм энийг бас сонгуулийн сурталчдаас зөв ашиглаад байна. Дээр нүсэн гутал харах шиг байна. Тийм одоо eBay дээр хүмүүс энэ гутал бол нэг 19-11 сард авах юм шиг байна. Үрсэн шалгах хавтлаг. Тийм гот одоо бол ингээд шууд шарынгүтэй биткойны зэрэгтэй байгаа бол 2500 доллар зарна гэдэг eBay дээр чиг салтууд гад эхэлсэн байна. Сол болцоод шүү дээ. Тийм. Тэгээд тэр дундаас 5 одоо team sneaker дээр Donald Trump өөр ингэж гараас зурх ингэнэ. За тэгээд ийм их юм болж байна. За нөгөө талд
хийх аяч жопын тоос нэмэгдсэн. За Bind Labs болонгот A Priority гэдэг төсөлд бол ингээд манайх хөрөнгө оруулсан. Ингээд энэ болонгот одоо coin гараагүй байгаа. Бас айгүй өндөр хөрөнгө оруулсан байгаа. Monad гэдэг төсөлтөө суурилсан төсөл байгаа даа. За энэний бас хийх одоо A-drop авах юм уу эсвэл янз бүрийн одоо Galaxy юу даалгаврууд байвал тэдний бүгдээрээ хийж явах хэрэгтэй байх нь. За тэгээд тэр хооронд боожлох хөтөлбөрүүдээрээ тэнцсэн одоо ингээд эхний batch бодо эхний багц төслүүдийн зарласан байгаа. Дөрвөн төсөл байгаа. За энэ дөрвөн төслийнх нь хоёр нь A-drop-ийн одоо даалгаврыг хийхэд бол үнэгүй. Тийм. Гурав нь бол нэг юу байна? Гурав төсөл бол үгүйс A-drop-ийн нэгтэй бас давхар зарласан. Хоёр нь бол B-drop-ийн талбарыг хийхэд бол үнэгүй хүлээ. За Asterisk Hub гэдэг нэртэй байгаа. За Cycle Network Dogs Go гэдэг Twitter хэрэгтэй. Тэгээд DLXYZ, тэгээд Iron Explorer гэдгсэн ийм дөрвөн төсөл байгаа. За тэгээд боожлох хөтөлбөрт дахиад өөр өөр төслүүд ямар нэгэн төслүүд орсон мөн гэдэг нь удахгүй зарлаад явж магадгүй. За ямар ч тач мэддэж байгаа төслүүдийн ингээд хийж эхлэхэд бол эднэр одоо ийм байдлаар байна аа. Окей. Чи эдгээрхэн зааврыг оруулах гэж байх уу? За би зааврыг оруулах гэж чи. За одоо ингээд миний хөрх мэдээлэл бол энэ талаар одоо ингээд дуусах юм. Тэгэхэд одоо бол крипто дээр 8 сар гол жоохон унталтай байдаг гэж дүгнэдэг ч гэсэн нөө хэлүүлгийн хүлээгээд байгаа 10 сар гол нэлийн буулш гэж хараад байгаа тийм. Тэгэхээр магадгүй 10 сар нэхэр буулш байж чадах юм бол одоо хөрөнгө оруулалт юм бол бас нэлээдгүй ашигтай байх цаг үе юм болов уу гэж харж байгаа. За тэгээ мөн та бүхэн крипто дээр арилж байх бол Binance дээр арилж байх боломжтой доллар линк бүртгүүлээд өөр харилж байгаа шинжилгээг 20% өнгөлүүлээрэй. За мөн Forex дээр арилж байх бол MOT болон XM гэсэн брокер дээр ашиглаж болж байна. За хэрвээ та мот дээр фонд авах бол CVR гэсэн кодыг ашиглаад дурын фондноос одоогийн байдлаар бол 30 орчим хувийн хөнгөлтийг үзүүлж чад. Тэгэхээр энэ промо ашиглаад фонд авах бол хөнгөлт илээд аваарай гэж хэлэв. За ингээд technical analysis болонлогоо шууд орцгаая. За юу цаана цайдуулаа биткойн дээр за төрөл тооны гаргасан таамаг. За одоо цааш тавир нь ямархуу байр суурьтай харж байна вэ? За тэгээ өнгөрсөн хугацаанд сая 7 хоногт 2 арилжаа хийлээ. Тэг ягд нь 2 арилжаа хийсэн бэ гэдэг гэдэг талаар дэлгэрэнгүй яриа гэж бодож байна. За ихэд одоо бол bullish таны таазан дээр бүрэд ирсэн. За түрүү 7 хоног болон түрүү чи өмнөх 7 хоног дээр гаргаж ирсэн таамагийн таргетэн дээр бол ихэд биткойн ааш хүрсэн. За таргетиг бол ихэд бол 69,000, за эсвэл 70,000 авцаа харж байна гэж таамаглаж байсан бол за ханш маань бол за энэ 7 хоногийн хугацаанд 70,000 дээр очоод за 70,000-аас дээдлийн support line дээрээсээ хариул аваад унсан. За мөн том паттерны таас тулсан. За энэ том паттерн дотор дахиад энэ жижиг гэн доошоос төр магадтай bearish дээр нүсжсэн. За энэний тааз гэх юм бол тааз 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 а дахиад энд тааз. За ингээд эндээс л хоёр юм эсэргүүцлийн лайн тулж байгаа шээ сунах магадтай байна гэдэг үднэс доошо шорт арилжаанд орсон. Стоп лосс гэдэг мэдээж хоёр эсэргүүц авч байгаа лайныхаа дээхэн талд нь тавиад доошо TP open явж хагаад. За энийг бол шинжилгээгээр гарчсан тий. За энэ дээр бол ерөөхдөө ингээ брик хэм шахаад ашиг хамгаалж байна гэсэн. За энэ дэс бол брик хэм нэг бол энэ авд аваад явсан. Тэгэхээр энэ арилж бол эндээс ингээ хаагцсан гэсэн. За тэгээд өчигдөр оройны байдлаар бол ерөөхдөө бол орой харж агаад юу болсон бэ гэхээр за доошоос төрх магадлалтай паттерны доотлын лайн дээр ирж шалгасан. За доошоос стрэ буцаж ороод байсан боловч за ингээ харах юм бол дахиад мөн доошоос төрх магадлалтай дээрээс орж исэн импульс хөдөлгөөний коррекшн орж ижсэн. Тэгэхээр дахиад энэ импульс хөдөлгөөн иш орж ихэн бүрэн боломжтой байна гэдэг байдлаас болж эндээс шорт арилжаанд орсон. За мэдээж тэгээ паттерны дээр нь стоп лосс байшилсан. За тэгтээ одоо бол стоп лоссыг брейк ивэн хийсэн буюу за хаш ямар ч мэдээ гараад иш доошоос авсан гэсэн. За ямар ч алдагдал хүлээх хэрэггүй байдалтай бол байна. За одоо биткойн дээр хоёр чод байгаа асуудал юу вэ гэхээр за 4 цагаар орлооч. За төрөл лонгт үгүй таамагласан бэхээр ерөнхийдөө хаан шууд 3 удаа дээр доороо шалгаж гараа ер нь бол сайхан стерч магадлал өндөр байдгаа гэж таамаг гаргасан. За ингээ харах юм бол энэ паттерн бол 3 удаа бол сайхан шалгачихсан. Ерөнхийдөө паттерны бол дүүргэлт бол тун дайжгүй гэж харж байгаа. За энэ дотор харин үүссэн энэ паттерн бол доош стерцсэн байгаа нь жоохон санаа зовмор боловч за энэ паттерны хувьд доо харах юм бол за энд доо байгаа. Энэ доо гэж бичиж дараа нь сэрхтэйж энэ доог харин биткойн доошоо эвдчих юм бол ерөөдөө батарей нэгсэн цаг хүртэл буюу нэг 54 орчим каро харж байгаа. За хэрэв энэ доог эвдэхгүй харин эндээс л нэлээд сайн суппорт аваад байгаа энд шал. За энд ингээд тааз болж исэн. Тааз болсон, дэшэс чсэн. Ингээд эргэж ирээд энэ дэр пул бэк суппорт болж исэн. Дахиад шал болж исэн, шал болж исэн. Одоо дахиад дээрээс нэлээд хүчтэй уналт орж исэн ч гэсэн
63-500 гэсэн дүн дээр нэлээд эсрүүцэл аваад өсөлтийн байдалтай бол байна. Тэгэхээр одоо биткойн дээр яг хоёр төрлийн шинжилгээ гарах чад байна. За эхний таамагны хааж явах вэ гэхээр за эхний байдлаар price action харна гэсэн. Price action гэж юу гэхээр за дээр одоо эндээс ирээд ингээд эндээс таашаага орохгүй энэ дээр ингээд support аваа шалгаад байвал за эндээс юм хэдэл нилээдгүй дайжгүй support байгаа юм байна. Эндээс хоёр price action болж байна гэдэг үднэс дэше long альжинд орох нэг нөхцөл бүрдэж байна. За squall дэше явж агаад за энэ дээр нэг юм хүү double bottom буюу за хос яраад үсгээд дэш өсөлтөн дээрээс нь эндээс дахиад long альжинд орох юм боломжийг харж байна. За эсрэг squall бол энэ хэд би short альжинтай байгаад ч унгаах сонирхолтой байгаа. Гэхдээ энэ хэд бол за мэдээ мэдээлэл харсан ч гэсэн хайхтар унгаагаад байх бас мэдээ байхгүй юм болоо гэж хараад байгаа. Тэгэхээр хоёрч чод байгаагийн нөгөө төл нь юу гэхээр эндээс дахиад correction үүлэхэн орж ирээд дахиад сэвэрхэн иймэрхүү bearish тенденд ингэж үүсээд орох юм бол энэ юу гэсэн short арилж байгаа дахиад доошоогоо margin нэмдэг юм уу эсвэл зүгээр одоо байгаа position дээрээс хадгалаад явчих бодолтой бол байна. За ингээ харвал эндээс нэг иймэрхүү pattern үүсч магадгүй харагдаад байна. За хэрвээ эндээс ингээ доошоос трейд энэ lobby-г доошоо өвдчих юм бол ерхид бол бага цагта тренд бол доош ирж байна гэхэд гэдэг байдлаар илүү short арилж төлөлөд явна. За хэрвээ доо өвдчих юм бол доо өвдлээ. Дахиад correction үүсэж орж ирлээ. Нөгөө нэг шал support болоод байсан нөхөр маань эргээ дахиад таазлах юм бол эндээс short арилж байгаа нь өнөсөлт бүртгэх юм болов гэсэн ийм таамагтай бол байна. За нэг USDT dominance тага уух юм бол за dominance маань бас гоё support дээрээс дэше ойсон. Ингээ арах юм бол тасралтгүй унжаас өөрлөх юм аа энэ дэс спорт авсан дахиад энэ спорт авсан. За энэ спорт авсандаа зэрэгцээд нөгөөх манд 70к дээр очсондээ аа давхар батлахаа гэж үзээд бас нэмээд шорт арилжаанд орж ирсэн. За тэгэхээр одоо бол бас нэг иймэрхүү жижиг паттерн бол дүүргээд байгаа гэж хараад байгаа юм яваад бол. За хэрвээ ерхид бол USDT dominance-ыг харуул доошоос тэр магадлалтай паттерн бол цэвэрхэн үүсцэн дахиад 15 метр орол арах юм бол дахиад доошо сэрэг магталтай паттерн зэрхэн үүсэд явж байгаа. За энэ тааз. За дахиад тааз. За доороо шал. Тэгэхээр магадгүй энэ доошо унаад энэ шал болоод эндээсээ доошо унчих юм бол биткойн маань бол энэ спорт зэгээсээ дээшээгээ явах бүрэн боломжтой харагдаад байгаа. Тэгэхээр энэ хоёрыг бол нилээдгүй ажиглаж хагаад за энэ лоногт энэ хэдэд нилээ ажиглаж хагаад арилжаанд орё гэсэн бодолтой. За шорт арилж байгаа брик хийв хэвчээ учраас та магадгүй дайжгүй лонг арилжаанд боломж авах юм бол хедж маягаар дэше лонг арилжаанд орох бүрэн бол боломжтой гэж харж байгаа. За этериум дээр. За этериумд яг иймэрхүү зэрхэн доош систем сэтрэх магадлалтай паттерн үүсчихсэн. За өчтрийн бас мэдээлэл нөлөөлсөн. А бодлогын үг өөрчлөөгүй багасгаагүй учраас нэрхэд бол ханшууд бол нилээдгүй доош уналтын үйлгэн бол ороод ирсэн. За этериум дээр харин яг цэвэрхэн гоё паттерн бол дэс нэг юм доош өстөрсөн пул бак хөдлөн орж ирсэн. Тэгээ уналт хөдлөн орж ирсэн. Та доош унлаа гэхэд за паттерн ихсэн цэг рүү ирэх магадaltaй хэр за дахиад нэг 2 орчим хувийн уналт юм хөдөлгөөн байгаан болов гэж харж байгаа. За гэхдээ миний хүсэл бол нэг төрүү шин талаас ярьжсэн биткойн ETF батлагдсан дараад 20 орчим хувь унжсан бол за этериумын хувьд бол нэг 18-аас 19 орчим хувийн уналт үзүүлээд яг хүсэлт үйлгэнд орж ирэх юм болов гэж таамаглаж ирсэн. За одоогийн байдлаар бол яг тэр мэдээ батлагдсанаас хойш 11 орчим хувийн уналт үзүүлсэн байна. За энэ уналт үргэлжлээд нэг 20 орчим хувийн уналт үзүүлчих юм бол энд маш гоё спорт байгаад байгаа тий. За яг түрүүчийн дугаар дээр ярьжсэн л таамаг дахиад тавтагдаж байна. За энд аим маш хүчтэй спорт байгаа. Тэгэхээр ихэд итерэн бол нэг 2800 гэсэн дүн дээр үл ихэд бол нилийн сайн шал байгаа. Тэгэхээр итерэн бол доош унаад 2800 дээр ирэх юм бол эндээс үл ерөнхийдөө дайжгүй бай хөдөлгөөн буюу дэше лонг арилж байхад бол тун дайжгүй цэг гэж хүлээгээд байгаа. Тэгэхээр этериумыг хүлээж агаад за хэрвээ энд ирэх юм бол лонг арилж байгаа орно. За үгүй бол за одоо энэ өнгөрсөн паттерн очих юм гэдэг. Хач. За ингээд арил этериумд нэг иймэрхүү төр зураг ажиглагдчихээн да. Шинэ байнгын доош өсөх магадлалтай паттернүүд үүсэд явцсан. Дээрээ тааз, доороо шал,
Шал. Дахиад доош унах юм бол энд шал. Ингээд дэшигэ. Энэ батарей маань дүүрээд булш батарей маань дэшигэ гоостред явах бүрэн боломжтой болов гэж хараад байна. За ерхэд бол иймэрхүү байдалтай байна. За альткойнууд дээр шинжилгээ хийсэн боловч ерхэд бол альткойнууд бол ихэнх нь ерхэд бол нэлен доод хашин дээр байгаад байгаа. За трүүчин бас том ярьсан мэдээдэд авахсад альткойны сизон юу нэг хизээ эхлэхгүй гэдэг таамаг бол хүн болгонд байна. За миний хувьд тэр мэдээ батлагдсан учраас тэр мэлээ хоёроод бол алстаа ол ажгүй байх болов уу гэсэн бодолтой хэвээрээ байгаа. За ингээд ерхэд бол дугаараа дуусгая. Тэгээ энэ арилжааны оролтуудын нөхцөл байдлыг бүрдэх юм бол сошиал хуудсууд дээр идэвхтэй аль харилжааныхаа санаануудыг тухай тухай бүрт нь оруулаад явнаа гэж бодчихно. За тэгээ арилжаанд амжилт хүсье. Баярлалаа. Баяртай.